Энэ хэн юм? Намайг Гана. Чамтай яриагүй байна. Юу? Ээжээ, миний сүйт залуу. Танилцаарай. Энэ яагаад ийм хачин царайтай юм? Хөөрхөн залуу байна. Хөөрхөн эсэхийг нь би шийднэ. Юу? Ээжээ, манай найз залуу малын эмч. Чамд арай дээр мэргэжилтэй хүн олдсонгүй юу? Очиж малын эмч шүү. Үгүй тэр царайг нь хар даа. Өөрийгөө эмчлэе гээд байгаа юм уу? Хаашаа юм? Үгүй ээжээ, юу? Манай Ганагийн аав ээж хоёр нь мянгат малчин байхгүй юу? Тэгээд миний хайр аав ээждээ туслах гээд малын эмч болсон те. Тэ хайраа. Тийм биз дээ. Тий. Мянгат малчны хүүхэд байсан юм уу? Тэгээ энэ миний эртхэн хэлчихгүй яасан юм бэ? Яасан ч хөөрхөн царайлаг гэж тийм ээ? Тийм байна. Ёстой хөөрхөн. Уучлаарай. Угаалгын өрөө орж болох болов уу? Тэгэлгүй яах вэ миний өргөн тэг тэг тэг. Өдөр болгон үхрийн мах идэх нэ тэ? Би нөхөрт чинь хайртай инээдмийн кино 10 сарын 14-өөс эхлэн бүх IPTV-гээр.